Өнөөдөр 9-р сарын 1-ний өдөр Сонгон хайрхан дүүргийн сургууль цэцэрлэгийн нээлттэй ажиллагаанд оролцоод явж байна. Энэ жил Сонгон хайрхан дүүргэд сургуулийн өмнөх насны 33,000 хүүхэд цэцэрлэгт хамрагдахаас өнөөдөр ийм онгойлоод хандаж бүртгүүлсэн 29,000 орчим хүүхдийг төрийн өмчийн 63 цэцэрлэг, төрийн бус өмчийн 51 цэцэрлэгүүдэд тус бүр хамруулан сургаж байна. За нэг үеийтэй харьцуулахад манай Сонгоны хайрхан дүүргийн цэцэрлэгийн насны хүүхдүүд суралцахыг хүсэлт гаргасан бүх хүүхдүүдийг хамруулах үс юм одоо материалог бааз бэхжиж бүрдсэн байна гэдгийг бас хэлэхэд таатай байна. За сургуульд ойролцоогоор 36,000 орчим хүүхэд ерөнхий уулсрлын сургуульд суралцж байгаа. За өнөөдөр Сонгоны хайрхан дүүргийн ерөнхий уулсрлын сургуулийн нэг ангийн дундаж дүүргэлт 35.3 хүүхэд гэсэн юм статистиктэй байгаа. За 1-р ангид элсэн суралцж байгаа хүүхдүүдийн нэг ангийн дүүргэлт ойролцоогоор нэг ангид 43 хүүхэд гэсэн юм статистиктагаар сургалт хүмүүжлийн ажил эхэлсэн байна. Тэгэхээр бид нар хамгийн түрүүнд ерөнхий уулсрлын сургууль за цэцэрлэгийн хүртээ хэмжээг нэмэгдүүлэх гэдэг томоохон зорилтыг 2016 онд дэвшүүлжсэн. 6 жилийн хугацаанд бидний энэ дэвшүүлсэн зорилт үндсэндээ одоо хангагджээ гэдгийг бас хэлэхэд таатай байна. Цэцэрлэгийн байрууд гэдэг юм уу, сургууль өмнөх боловсрол олгох бүхэл боломж өнөөдөр Сонгон хайрхан дүүргийн 27-р тойргийн хувьд хангагдсан гэж үзэж байна. Энэ жил 270 болон 71-р цэцэрлэг ашиглалтанд орсноор сургууль цэцэрлэгт хамруулж чадахгүй байсан хүүхдүүдэд бид цэцэрлэгт бүрэн хамруулж чадлаа гэдэг энэ бас таатай мэдээ байна. За нөгөө төгөр бас сургуулийн одоо ачаал бас одоо Монгол Улсын Засгийн газар болон боловсрол шинжилгээ ухааны яамнаас сургуулиудын ачааллыг одоо хүртээмжтэй байлгах хүдээс бүхэл арга хэмжээг авсан боловч Сонгон хайрхан дүүрг бас цахийн дүүрэг гэдэг утгаараа тийм ачаал нэмэгдсэн гэдэг ийм мэдээлэл. За өнгөрсөн жил ихэд бид нар 122-р сургууль буюу 1200 хүүхдийн багтаамжтай сургуулийг хүлээлгэ өгсөн боловч өнөөдөр дахиад ачаал нэмэгдэж одоо 3 ээлж хичээлж болшгүй байдалд хүрсэн байна. Тэгэхээр дахин одоо шинээр сургууль барих шаардлагатай байна гэдэг зүйлийг бас сургуулийн багш өдрлгүүд хэлж байна. Энд дээр нэг зүйлийг бас онцлж хэлхийг хүсэж байна. Өөрөөр хэлэх юм бол боловсролын яамнаас багш нарыг бэлдсэн боловч эргээд сургуулийн тусах ажилтны одоо тийм ээ хүртээмж бас муу байна гэдэг юм мэдээлэл байна. Тэгэхээр мэдээж одоо дүүргийн хөлбөрийн биржээр бүртгэлтэй байгаа хүмүүсийг бас ажилтнаар ороосаа гэдэг юм хүсэлтийг бас хэлмээр байна. Улсын хурлаас энэ жил за боловсролын багс хуулийг бид нар баталхаар ажиллаж байгаа. За ерөнхийдөө хууль маань бэлэн болчихсон. За энэ хууль батлагдсанараа боловсролын салбар дахь реформ бүрэн хийгднэ гэж үзэж байгаа. 23 онд багтаагаад бүх сургууль цэцэрлэгийн гадна хашаа тогтчлөлт төв зомтой холбогдож байгаа автозамын асуудлуудыг нэг мөр шийдээгээ зураг төсөв хийлгээд явж байгаа. Гадаа гарч ирээд тоглоход яг ийм эрзэнэн зөөлөн тоглоомын талбай дээр л хүүхдүүд тоглох ёстой. За хажуудаа ногоон байгууламжтай байх ёстой. Нэгдсэн стандартыг Улаанбаатар хотын ерөнхий менежер захирчин ажлын албатай бас хамтраад зураг төсөв гаргаад явж байгаа. Иргэжил бид нар бүх сургууль цэцэрлэгүүдийн гадна талыг тогтцуулах ажлуудыг эхлүүлнэ. 60 гаруй цэцэрлэг өн төрийн өмчийн сургууль бас мөн тооны байна. Ингээ энэ төрөг бүгдийг бид нар нэг зэрэг дуустгүй махад иргэжил нэгцэн стандарттай болохоор төлөвлөөд ажиллаж байгаа.